Санхүү эдийн засгийн их сургуулийн бакалаврын хөтөлбөрт 2026-аас 2027 оны хичээлийн жил нийтдээ 16 мэргэжлээс сонгон 8 хэлбэрээр суралцах боломжтой. 2026-аас 2027 оны хичээлийн жилийн эсэлтийн 5 онцлогийг та бүхэнд танилцуулъя. 1-р онцлог хэмэл оюун ухаан хосолсон мэргэжлийн хөтөлбөрүүдэд элсэн суралцахыг урьж байна. Үүнд маркетинг, мэдээллийн систем, олон улсын худалдаа, entrepreneurship, санхүүгийн манлайлал хөтөлбөрүүд. Хэмэл оюун ухааны 900-д хэмэл оюун ухааны хэрэгслүүдийг өөрийн мэргэжилтэйгээ хослуулан ажиллах эрэлт хэрэгцээ улам бүр нэмэгдэж байна. Манай эдгээр хөтөлбөрүүд та бүхэнд эдгээр ур чадваруудыг олгох болно. 2-р онцлог олон улсад суралцах боломжтой хөтөлбөрүүд. Санхүү эдийн засгийн их сургууль нь 10 гаруй улсад 20 орчим сургуульд суралцах боломжийг та бүхэнд олгож байна. Олон улсын хамтарсан хөтөлбөр буюу 2 жил Монголдо, 2 жил гадаадд суралцах боломжтой хөтөлбөр, мөн олон улсад дамжин суралцах боломжтой буюу Монгол улстай суралцахаас гадна семестр бүр 3 улсад дамжин суралцах боломжтой ротейшн хөтөлбөрүүдийг та бүхэнд санал болгож байна. Олон соёлын орчинд суралцах, ажиллах боломжийг олгож буй олон улсын хөтөлбөрүүдэд хамрагдан ирээдүйд дэлхийн мэргэжилтэн болохыг та бүхэнд уриалж байна. 3-р онцлог олон улсын мэргэжлийн хөтөлбөрүүд. Санхүү эдийн засгийн их сургууль нь Монголдо суралцах хугацаанд олон улсын мэргэжлийн диплом авах хөтөлбөрүүдийг санал болгодог. Үүнд санхүү нэгтлэн бодох бүртгэлийн ECCA, CGMA хөтөлбөр, за мөн олон улсын дипломтой төгсөх BTech хөтөлбөрийг бизнесийн удирдлага болон data science чиглэлээр суралцах боломжийг олгож байна. Ажлын байранд бэлэн ур чадваруудыг санхүү эдийн засгийн сургуулийн бакалаврын хөтөлбөр олгож байна. Ажлын байранд суурилсан дадлагжих хөтөлбөр буюу 6 сарын хугацаанд ажлын байран дээр ажиллан төгсөх суралцах боломжтой хөтөлбөрт хамрагдах, за мөн мэргэжлийн хичээлээ гадаад хэл дээр сонгон суралцах боломжийг олгодог. 5-р онцлог бол бид нар шинэ хэлсэгчдэд зориулсан тэтгэлэг хөтөлбөрийг санал болгодог. Санхүү эдийн засгийн сургуульд 5 хүртэлх сая төгрөгийн тэтгэлгийг та бүхэн авах боломжтой. Дэлгэрэнгүй мэдээллийг та бүхэн санхүү эдийн засгийн сургуулийн эсэлтийн цахим хуудаснаас аваарай. 2026-аас 2027 оны санхүү эдийн засгийн сургууль дахь тийм ээ эдийн засгийн хөтөлбөртөг эсэлтийн бос онооны хувьд бол өмнөх жилдээ үндсэндээ адилхан. Гэхдээ баг зэрэг бол жоохон өөрчлөлт бий. За тэр нь юу вэ гэхээр математик, англи хоёрын дундаж оноо бол 620-оос дээшээ байгаа. Гэхдээ үүн дотроо математикийн оноо бол 600 онооноос дээшээ байх ёстой гэсэн юм нэмэлт шаардлагыг бол тавьж байгаа. За нийтдээ бол үндсэн эдийн засгийн хөтөлбөр маань 30 хэсэгчийг авна. Харин Канадын даалгавар улсын их сургуультай хамтарсан эдийн засгийн хөтөлбөр нь мөн 30 оюутныг бол элсүүлж авах байгаа. За тэгэхээр эдийн засгийн мэргэжлийн хувьд бол бусад мэргэжлүүдтэй харьцуулах юм бол харьцангуй өргөн хүрээний мэдлэгийг бол элсэгчдэд олгоно гэж хэлж болно гэсэн үг. За яагаад вэ гэхээр манай сургуулийн эдийн засгийн хөтөлбөрийг төгссөн оюутнуудын хувьд бол 30% нь бол төрийн байгууллага, тухайлбал эдийн засгийн яам, сангийн яам, төв банкнд ажиллаж байгаа бол үлдсэн 70% нь бол хувийн секторт байна. Хувийн сектор дотроо бол банкуд, томоохон бизнесийн байгууллагууд, за мөн уул уурхайн компаниуд гэх юм уу эдгээр байгууллагуудаар бол төрөл үүргийн чиг үүргийн ажлуудыг хийж байна. Жишээлбэл data analyst, бизнес шинжээч, за арилжааны банкудаар бол эрсдлийн удирдлага гэдэг ч юм уу. Өөрөөр хэлбэл эдийн засгийн мэргэжлэр төгслөө гээд тийм ээ ямар ажлыг нь ойлгомжгүй гэж хэлж болохгүй. Санхүү чиглэлээр ч ажиллаж болж байна. Яг үндсэн мэргэжлийнхаа эдийн засгийн тооцоо шинжилгээ хийх ч юм уу ийм маягаар эдийн засгийн мэргэжлэр төгсөгчд маань ажиллах боломжтой байдаг гэдгийг бол онцолж хэлье. За нөгөө талаасаа юу гэхээр харьцангуй манай сургууль бол цөөхөн элсэгчийг авч тэр хэмжээгээр цөөхөн төгсөгчтэй байдаг. Тийм учраас ажлын байрны дээр бол ажлын байрны олдцол нэлээд элбэг байдгаа гэж хэлж болно гэсэн үг. За энэ жилийн эсэлтийн үйл ажиллагааны онцлог бол бид нар шинжилсэн хөтөлбөрийн хүрээнд оюутнуудад эсэлт авч байгаагаараа онцлогтой байна. За тэгээд хамрагдж байгаа хүмүүс бол нэлээд идэвхтэй хамрагдж байна. За манай тэнхимийн хувьд болохоор онцлог нь гэх юм бол оюутнуудад олон улсын цол зэрэгмийг аваад төгсөх юм боломжийг олгож байгаагаараа илүү давуу талтай байна. За дээрээс нь мэргэжлийн шин төгсөгч оюутнуудаа оюутан залуучууд сурагчдад танилцуулж байгаа нь илүү давуу талтай байна.
Сайн байна уу? Санхүү эдийн засгийн их сургуулийн бизнес удирдлагын техник мэргэжил сайн байлаа. Та бүхэн бизнес удирдлагын мэргэжлийн талаар мэдээлээ. Яг одоо санхүү эдийн засгийн их сургууль дээр нээлттэй албаны удирдлагын мэргэжлийн танилцуулгуудыг хийгээд байж байна. За бизнес удирдлагын мэргэжлийн хувьд бид нэр үндсэн хөтөлбөр болон олон улсын хамтарсан хөтөлбөр, битэк хөтөлбөр гэсэн юм гурван хэлбэрээр бизнес удирдлагын мэргэжлийг хэрэгжүүлж байгаа. За энэ жилийн хувьд болохоор зэрэг бид нэр 120 оюутан авна гэсэн төлөвлөгөөтэй байна. Тэгээд та бүхнийг ирээд бизнес удирдлагын мэргэжлийн хөтөлбөрийн танилцуулга мэдээллийг бас энэ өдөр ирээд нээлттэй албаны удирдлагын дээр ирээд авахыг хүсэж байна. Тэгээд бизнес удирдлагын мэргэжлээр хэрэгжүүлж байгаа хамгийн онцлог давуу талууд нь хэм бол олон улсын мэргэжлийн дипломтой битэк хөтөлбөрийг 2 жилийн өмнөөс хэрэгжүүлж гисэн байгаа. Санхүү эдийн засгийн сургууль анх удаа Монгол улсаас ихтэй сургуулиуд дундаас хамгийн анхлан олон улсын мэргэжлийн дипломтой Pearson-ы битэк хөтөлбөрийг хэрэгжүүлсэн. За энэ хөтөлбөрийн гол давуу тал нь болохоор зэрэг мэдээж олон улсад мэргэжлэн хүлээн зөвшөөрсөн юм хөтөлбөр байгаа. Олон улсын стандартын дагуу хичээлүүд нь ордог. Энгийнээр тайлбарлах юм бол Англи улсын Оксфордыг сургууль сурж байгаа битэк хөтөлбөрийн хичээлийн агуулга манай санхүү эдийн засгийн сургууль заяа хичээлийн агуулга яг ижил агуулга арга зугаар явж байгаа гэдгээр онцлог давуу талтай байна. Тэгээ та бүхнийг бас энэ хөтөлбөрийн талаарх мэдээ ирээд хөтөлбөрийн талаарх мэдээлэл аваасаа гэж хүсэж байна. За маркетингийн техник хэрэглэгч мөнх хоёр байна. За манай маркетингийн мэргэжил бол энэ жил маркетинг нэмхэн AI гэсэн онцлогтойгоор одоо эсэлтээ авч байна. Тэр бол Монгол улстай хамгийн олон одоо маркетингийн олимпиадын аваргууд дараа онцлог юм мэргэжил байгаа. Бүтээл сэтгэлгээ, судалгаа дээр суурилсан AI хөгжүүлэлт болоод түүнийг одоо ажил мэргэжилтэд ашигладаг ийм онцлогтой мэргэжил байгаа. За манай хөтөлбөрийн онцлог гэвэл одоо маркетингийн оюутнууд маань ихэвчлэн бүтээл сэтгэлгээ, судалгаан дээр суурилсан шийдвэр гаргалтууд, багийн ажиллагаа болон ийм практик дээр суурилсан дадлагуудыг хийгдгээрээ онцлог. За мөн одоо маркетингийн мэргэжлэр суралцж байгаа оюутнууд маань 3 болон 4 дугаар курстэй одоо байгууллагуудад шууд мэргэжлэрээ ажиллах ийм одоо боломжуудыг бас олгодог. Мөн одоо энэ жилээс бид нар хамтарсан хөтөлбөр оюутан солилцоогоор Франц болон одоо Финлянд, Австралийн сургуулиуд руу ийм хамтарсан хөтөлбөрүүдээр солилцоо, оюутан солилцоог бол явуулж байгаагаар онцлог байна. За сайн байцгаана уу. Санхүү эдийн засгийн сургууль дээр хэрэгждэг аялал жуулчлал зочлох үйлчилгээний хөтөлбөр энэ жил аялал жуулчлал зочлох үйлчилгээ дээр нэмэх нь технологи болон хиймэл оюун ухаан гэсэн агуулгаар баяжигдаж явж байгаа. За манай хөтөлбөрийн гол одоо давуу тал нь юу вэ гэхээр үндсэн ангийнхын эндээ 3 жил 120 кредитийг биелүүлж суралцсан. За энэ үед ажлын байранд суурилсан дадлага, за 1 тэрбумын тэтгэлэгт хөтөлбөрт оролцдог. За хоёрт хамтарсан чиглэл нь Бүгд найрамдах Хятад ард улсын Шандууны аялал жуулчлалын сургууль, за Солонгосын Чомбугийн их сургуулийн аялал жуулчлал зочлох үйлчилгээний сургууль, Японы ажил олгогчийн консорциумд 1 жилийн хугацаатай цалинтай дадлагчдаг. За мөн Европын Швейцар улсын Бичемс гэсэн сургууль аялал жуулчлал зочлох үйлчилгээний чиглэлээр суралцдаг ийм одоо онцлогтой. За төгсөгчд маань бизнес үйлчилгээний салбарт ажлын байранд гарахаас гадна за гарааны компани, бизнесийн чиглэлийн олон улсын байгууллагууд ажиллах тур оператор агентууд, за мөн зочлох үйлчилгээний өндөр зэрэглэлийн байгууллагууд дээр ажилладаг ийм онцлогтой мэргэжил байгаамаа. За манай хөтөлбөрийн онцлог болон эсэлтийн онцлог энэ жил юугаараа давуу тал байгаа вэ гэвэл инженери технологийн сургууль нь бүх хөтөлбөр нь хиймэл оюун ухаан буюу AI дээр суурилж одоо хөтөлбөр шинжилэлт хийгдснээр хамгийн онцлог давуу талтай байгаа гэсэн үг. За манай хөтөлбөрийн онцлог бол олон улсын CFA нийгэмлэгээс ерөнхийдөө бол бакалаврын хувьд бол хүлээн зөвшөөрөгдсөн ийм хөтөлбөр байгаа. За төгсөгчдийн хувьд ч гэсэн одоо маш их юм эрэлттэй, хүрэх чадвар өндөртэй ийм мэргэжлийн хөтөлбөр байгаа. Энэ жилийн ерөнхийдөө бол хөтөлбөрийн бол онцлог гэх юм бол манайх 4 жилийн хугацаанд бакалаврын санхүү болон магистраар 1 жил сурдаг ийм 4 жилийн шинжилсэн ийм хөтөлбөрийг бас санал болгож байна. Мөн 3 жилээр үндсэн санхүүгээрээ сураад 1 жил болохоор арай өөр одоо мэдээллийн систем, эрх зүйн мэтчлэн 4 чиглэлээс сонгоод хос мэргэжил бүрөө 2 дипломтой төгсөх боломжтой. Энэгээр онцлог байна. Манай техникэн бол 2 мэргэжлэр 2 мэргэжлийн хөтөлбөрөөр одоо бакалаврын зэрэг олгож байгаа. За энэ дээр мэдээллийн системийн менежмент, дата аналитик гэсэн юм одоо 2 хөтөлбөр байгаа. За мэдээллийн системийн менежмент нь бол мэдээллийн системийн
инженер болно гэсэн үг. Дата аналитик нь болохоор өгдлийг хэрхэн цуглуулах вэ гэдгээс ахуулаад тайлгнах, предикт хийх гэх мэтийн одоо ийм арга зүйг задаг ийм хөтөлбөр байж байгаа. За хоёулаа одоо энэ 900-д бол маш эрэлттэй ийм одоо мэрэгчлүүд. За энэ жилийн хөтөлбөрийн эсэлтийн онцлог бол манай одоо энэ хоёр мэрэгчлэр хоёулангаар нь маш олон төрлөөр хэлбэрээр эсэлт авч байгаа. За үндсэн одоо 3 жилийн хөтөлбөрөөсөө гадна 4 жилийн одоо мастертайгаа төгсөх. За тэгээд маш олон одоо хоёр дээр нэмэх хоёр хөтөлбөрийн хамтарсан хөтөлбөрийн улсуудын сонголтууд, сургуулиудын сонголтууд гэх мэтийн маш олон ийм одоо сургалтын хэлбэрийг санал болгож байна. За сайн байцгаана уу. Би санхүү эдийн засгийн их сургуулийн хууль зүйн сургуулийн оюун багш байна. Тэгэхээр манай эрх зүйн хөтөлбөрт энэ жилийн хувьд онцлог нь гэх юм бол та бүхэн эрх зүйн үндсэн хөтөлбөрөөр 4 жил сурч болно. За энэ хөтөлбөр дэлгэхийн тулд нийгмийн судлалын хичээл дээр англи хэлнийхээ хичээлийнхаа дунджаар одоо 580 болоод түүнээс дээш оноотой байх юм бол элсэж болно гэдгээр онцлог байна. За мөн санхүү эдийн засгийн их сургуулийн хууль зүйн сургуульд байдаг нэг онцлог хөтөлбөр нь 5 жил сураад эрх зүйн болон санхүү удирдлага мэргэжлэр бизнесийн удирдлагын бакалаврын зэрэгтэй, эрх зүйн бакалавр болон нэхлэн бодох бүртгэл мэргэжлэр бизнесийн удирдлагын бакалаврын зэрэгтэй төгсдөг ийм одоо хөтөлбөр байгаа. Тэгэхээр энэ хөтөлбөрт одоо эзэн суралцах сонирхолтой сурагчийн хувьд бол математикийн оноон дээрээ за англи хэлнийхээ оноог одоо нэмээд за дундаж оноо нь 580 болоо түүнээс дээш байх юм бол энэ хөтөлбөрт элсэн суралцах боломжтой. За мөн эрх зүйн мэргэжлэр олон улсын хамтарсан хөтөлбөрт суралцах боломжтой. Энэ нь бас манай хөтөлбөрийн нэг онцлог байгаа. Тэгэхээр энэ хөтөлбөрт бүгд найрамдах хотод ард улсын Дайлааны их сургууль болон Дайлааны Думбэй буюу санхүү эдийн засгийн их сургуульд одоо суралцаад хоёр сургуулийн бакалаврын зэрэгтэй, хоёр сургуулийн дипломтой төгсдөг ийм хөтөлбөрүүд байгаа. За тэгэхээр санхүү эдийн засгийн их сургуулийн энэ жилийн хөтөлбөрийн онцлог бол зарим мэрэгчлүүд дээр бол бид нэр AI гэдгийг одоо оруулж ирж байгаа. Тэгэхээр өөрөөр хэлэх юм бол хөтөлбөр дээр хичээлийн мэрэгжлийн одоо ихэнх агуулга дээр нь бол AI гэдэг одоо ухагтхууныг бид нэр аваа явах нэ гэж ойлгох нь. Тэгэхээр энэний ялгаа байхгүй олон улсын худалдаа гэдэг хөтөлбөр байж байгаа. Олон улсын худалдаа хөтөлбөр дээр бас бид нэр AI гэдэг одоо ухагтхууныг бас оруулж ирсэн. Тэгэхээр өөрөөр хэлэх юм бол олон улсын худалдаа гэдэг мэрэгжлийн хичээлүүд нь бол дийлэнх хувь нь бол AI суурьтай AI дотроо агуулсан иймэрхүү байдлаар орж ирж байгаа. За учир нь бол одоо дижитал худалдаа орчин үеийн глобал бизнес дээр бол AI-г бол заавалжгүй оруулах шаардлагатай болчихсон. Тэгэхээр энэ чиглэл рүү нь бол бид нэр алхам тутамд хөтөлбөрөөр шинжилээд хөтөлбөрийнхээ агуулгад нэмэлт оруулаа явж байгаа гэж ойлгож болно. За нөгөө төгөөр бол бид нэр энэ дээр олон улсын худалдаа хөтөлбөрийг бас танилцуулж байгаа. Тэгэхээр манай санхүү эдийн засгийн их сургуулийн олон улсын худалдаа хөтөлбөр бол илүү бизнесийн практиктэй уялдуулах зорилготой бол энэ хөтөлбөрийг анх нээж ирсэн. Ялангуяа гадаад худалдаа хийх, олон улсын бизнес хийх энэ одоо орчинд бид нар бол дасан цогцсон практик ур чадвартай юм хүмүүс одоо оюутнуудаа мэдлэг ур чадварыг олохоор ингээд зориод ажиллаж байна. За олон улсын худалдаа хөтөлбөр дээр бид нарт маш олон төрлийн сонголтууд бас байж байгаа. Энэ дотор олон улсын худалдаа нэмэх нь AI, мөн бас хоёр дээр нэмэх нь хоёр хөтөлбөр. За мөн бас global reputation буюу олон улсад дамжин суралцах хөтөлбөрийг бас санал болгож байгаа. Энүүгээр бол бид нар дөрвөн их сургуульд олон улсын худалдаа мэргэжлээр суралцах боломжтой болчихсон байгаа. За мөн бас нэмэх нь MBA хөтөлбөр буюу олон улсын худалдаа хөтөлбөр дээр нэмэх нь магистрийн хөтөлбөр бизнесийн MBA зэргийг бас олох боломжтой. Олон улсын худалдааны менежментийн MBA зэргийг бас олох боломжтой гэдэг энэ боломжийг бас олгоод өгчихсөн байгаа. Тэгэхээр энэ хөтөлбөр дээр өөрөлдөх юм бол 3 жил үндсэн одоо хөтөлбөрөөр суралцаад 1 жил нэмэх нь магистрийн хөтөлбөрийг эзэмших боломжтой болсон байгаа. Сайн байцгаана уу. Санхүү эдийн засгийн их сургуулийн 2026-аас 2027 оны нээлттэй даалгаврын өдөрлөг өнөөдөр буюу 5 сарын 16 оны өдөр тохиож байна. За энэхүү одоо жилийн манай эсэлтийн хувьд хороо 5 онцлогтой байгаа. Хамгийн эхлээд бол манай сургууль энэ жил хиймэл оюун ухаантай суралцах хөтөлбөрүүдийг ол шинээр нэвтрүүлсэн. За мөн оюутан залуус маань суралцаасаа гадна ажлын байранд одоо дадлгажих хөтөлбөрт хамрагдаад ажиллангаа сурах боломжийг бол нээж өгсөн байгаа. За мөн одоо шинээр одоо элсэгчтэй сургалтын төлбөрийн тэтгэлэгт бол хамруулж байна. За мөн одоо манай сургууль одоо суралцсанаараа илүү олон улсад хүлээн зөвшөөрөгдсөн дипломтой төгсөх боломжууд бол нээлттэй байна. За өнөөдрийн шинэ элсэгчтэй зориулсан нээлттэй даалгаврын өдөрлөг маань бол одоо энэ бол ингээд одоо болж байна. Маш өргөн хүрээтэйгээр бол хамарснаар бол болж байна.
За мөн өнөөдрийн одоо нийт даалганы өдөрлөгт ирж амжаагүй эрхийг сонирхож байсан эцэг эхчүүд болон шинэ эцэгчид маань дахиад одоо ирэх боломж бий. Энэ одоо хизээвэ гэхээр 2026 оны 6 сарын 13-ны өдөр бол тохиох учраас та бүхэн маань дахиад ирэхийг хүсвэл 2026 оны 6 сарын 13-ны өдөр адалгүй ирээрэй.